Sümbe gorun darak. Ben gorun ekim kışıda. Zartaklı uyuyen edin sigirçim jüldük. Şiğin sirgildiğin bodlog. Batla tuha Mongol Ulusu Hurlin 2021 оны 106 дугаар тогтоолын хэрэгжилтийг хангах зорилгоор төрийн хөдөлтөй хавгаажлаганд иргэн аж ахуйн нэгжийн оролцох харилцааг хялбаршуулж зардлыг бууруулах жижиг дунд үйлдвэр ийм бараа бүтээгдэхүүний хөдөлтөй боломжийг нэмэгдүүлэх захиалагчийн шийдвэр гаргах гэрээ байгуулах үе шат хугацааг хэрэгжихэд ойлгомжтой болгох чиглэлээр төрийн болон орон нутгийн өмчийн хөрөнгөөр бараа ажил үйлчлэгээ хөдөлтөй авах тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг дорд урдсан агуулгаар боловсруулан танилцуулж байна. Улсын төсвийн хөрөнгө оруулалтаар хэрэгжих төсөл арга хэмжээний төсөв төртийг хуулиар өөрчлөлт баталсан бол гэрээний үнийг нэг удаа нэмэгдүүлэн өөрчлөх боломжтой байна. Монгол Улсын хурлаас баталсан хөгжлийн төслийн жагсаалтанд орсон төсөл арга хэмжээтэй холбоотлон тендер шалгаруулалтыг хялбаршуулах шаардлагадах санхүүжилтийн 30-аас доошгүй хувийг төрийн өмчөд төрийн өмчийн оролцоотой хуулийн этгээд санхүүжүүлэх тохиолдолд төрийн болон орон нутгийн өмчийн өрөнгөөр бараа ажил үйлчлэгээ худалдаа авах тухай хууль хамаарахгүй байна. Гүйцэтгэлийн баталгаа гэрээний үнийн 5% байсныг 3% болгон бууруулах. Тендерийн баталгаа 2% байсныг 0.5% болгон бууруулах. Зөвшөөрүүлэх тохируулах хугацааны барьцаа 5-10% байсныг 5% байхаар тус тус тогтоож барьцааны хугацаа 4 жил байсныг 1 жил болгож бууруулах. Тендерийн 30 хоногт багтаан зохион байгуулдаг байсныг ажлын 15 хоногт багтаан зохион байгуулах зэрэг багтсан болно. Тэрх хуулийн нэмэлт өөрчлөлт батлагдсанаар тендерт оролцогч иргэн аж ахуйн нэгжийн санхүүгийн дарамт буурч мөнгөн хөрөнгийн урсгал нэмэгдэх, хөгжлийн төсөл арга хэмжээг гүйцэтгэх хүчин чадал нөөц бололцоотой гэж үзсэн тендерт оролцогчдын дунд өрсөлдөөнийг дэмжсэн уян хатан шалгуур бүхий хилэлцээ хийж гэрээ байгуулах аргаар гэрээ байгуулах этгээдийг сонгох, тендер шалгаруулалтыг хурдан шуурхай зохион байгуулах, гэрээ байгуулах боломж бүрдэх зэрэг худалдан авах ажиллагаанд оролцогч бүх талуудад эерэг үр дагавар бий болно гэж үзлээ. Байнгын хорооны дарга эрхэм гүшүүдээ. Төрийн болон орон нутгийн өмчийн өрөнгөөр бараа ажил үйлчлэгийг худалдан авах тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хилцүүлж өгнө. Анхаарал тавьсан баярлалаа.